За юу цаана. За солонгос төрөөд хэд хонсон байна. Тэгээд энэ хэд хоногийнхоо мэдрэмжийг яг зөвхөн өөрт мэдрэгцэн тэр мэдрэмжээ хуваалцъя гэж бодлоо. Улаанбаатар хотоос 1900 км-ийн зайтай хэдийн юм богнохон занд, тэ хэдийн юм ойрхон байгаа хөрш одоо хот маань Сеул хөгжил төвчлийн хувьд бол үнэхээр газар тэнгэр шиг, үнэхээр юм буршаал ондоо байна, тэ энэ зам барилга, энэ дид бүтц, тэ энэ нийтийн унаа, метро антер нь бол үнэхээр гоё, тэ зам ам нь яасан цайхан цэвэрхэн юм, тэмдэг тэмдэг нь яасан цайхан ойлгомжтой юм, тэ хүмүүс нь яасан цайхан соёлтой юм, үнэхээр таалагдлаа. За амьдрах одоо чанарын хувьд бол мэдээж хэрэг боломжийн гоё байна. Амьдралын өртгийн хувьд гэх юм бол надад бол үнэтэй санагдлаа. Юмнууд нь бол үнэтэй байна. Монгол төгрөг лугаа шилжүүлэхэд бол ер нь бол юмнууд нь үнэтэй. Гараа жимс аваад ичсэн чинь ер нь бол Монгол төгрөг лугаа харьцуулахад шилжүүлэхэд бол үнэтэй. Ер нь бол амьдралын одоо өртөг бол миний хувьд бол үнэтэй санагдлаа. Гэхдээ амьдрах орчин нөхцөл бол гоё байна, таалагдж байна. Хүмүүс нь бол таалагдж байна, тэ. За тэгээд энд бол зам харгу бол үнэхээр гоё, тэ. А цэгээс Б цэг хүрэхэд ер нь бол 10 минут зарцуулахад 10 минут, 30 минут зарцуулахад 30 минут. Яг л хүнтэй цаг тохироо. За би одоо наа чи тетэн цагт очино гэхэд бол яг л тетэн цагтаа л яг л тетэн минутаа л очихоор, тэ. Нийтийн тээврийн тим гоё. За тэгээд ер нь бол энэ бүгдлэрл одоо энэ олон хүмүүсийг одоо бүгдлэрлгүй энэ айтаа тухта байлгыг гэдгийг бол зөвхөн одоо зам харгу биш. Энэ аппликейшнууд маш ухаалаг болсон. Энэ аппликейшнуудаар бол шийдэж дээ, тэ. Аппликейшн нэгэл хоолоо захиалж чинь, аппликейшн нэгэл таксигаа дуудаж чинь, аппликейшн нэгэл энэ цагаас тэнд орход хэдэн дүгүр болох вэ, хэдэн минут зарцуулах вэ гэдэг нь бүгд гараад ирчих чинь, тэгээд тэд нар нь бол яг үнэн, тэ. За тэгээд мапа хараад явхад бол ойлгомжтой, ямар ч төрж бодлох юм байхгүй. Яг тэгвэл бүх юм нь бол GPS дээр тэмдэг тэмдэглэгээр маш гоё ороод, тэ зөв ороод өгсөн локейшнууд нь. Тэгээд тэр нь бол маш таалагдлаа. Ер нь бол нэг актер төрж бодлаад байх юм бол байхгүй. Метротой болохоор үнэхээр гоё, тэ. Хаашаа бол хаашаа, тэ. Явчих чинь. Тэр нь үнэнс нь бас боломжийн. За өөр бас нэг таалагдсан зүйл нөх юм бол зөв дурын 1G25 руугаа ороод ч юм уу, тэ. Зүгээр шууд ингээ шиппинг хийчихдэг. Одоо хүндүү одоо илгээмж явуулчихдаг, тэ. Одоо сая ихэд бол бид нар бол нэг хүндүү бас ингээл ирсэн нэг жижиг ачааг ингээл яг буудлын хажуудлын G25 руу ороод энэ тийш өргөөд өчөргөөд хилэнэд тэгээ нүгт ингээ явуулчихчих юм, тэ. За мөн над руу ирж байгаа илгээмж нүртэл яг мөн ялгааг яг тийм их маркаар ингээ өрөөд чинь, тэ. Амар гоё. Үсэм. Үнэхээр хялбархан. Зүгээр ороод нэг ундаа авахтаа хажууд кармадад ирсэн, тэ. Тэр нэг жижиг юм хүний илгээмжийг ингээл өгөөд энийг тийш явуулчихвэл хайгаа бичээл өгөөд окей гэл тэгээ нэг итгэн цаас аваад ингээл өвч, тэ. Тэрийг заавал өөрийн биеэр авиж өгч юм эсвэл хэнийг явах, хэнийг дуудах явах гэхгүй. Энэ бол бас айгүй таалагдлаа. Энэ ковидоос хойш юм уу эсвэл угаасаа ингэж амар хөгжсөн мэдэхгүй. Энэ илгээмжийн хүргэлтийн үйлчлэгээ бид нар үнэхээр супер амар гоё. Тэгэхээр таалагдчихээн. Тэгээд бас нэг зүйл нөх юм бол ийм гоё зам харгуутай, ийм гоё, тэ. Тэгээд ийм гоё уур амьсгалтай чиглэл, ийм гоё газар үжиж моциклтэй хүмүүс айгүй баг. Мэдхгүй. Ер нь бол ингээд би бол ингээд төсөөлөлтөө бол за ингээд айгүй их, тэ. Яг өмнө нь би бол ирж исэн. Яг тэр төсөөлөлөөр бол би юу гэж бодчихсон бэ? Ийм гоё газар юм чинь маш их моцикл ундагдаг байх гэж хэлсэн бол яг өнөөдрийн байдлаар ингээ харахад бол ундагдаг уу гэвэл нэг ч хараагүй. Ундагдаг уу гэвэл нэг ч хараагүй. За мопедтэй, моциклтэй хүмүүс бол байна. А гэхдээ бүр ингээл 4, 5-аараа, 10-10-аараа ч юм уу ингээ явж байгаа бусад Азийн орнууд ч бол биш. Ээ нэг ингээл ганц нэг ингээл зүрх моцик мопедтэй хүмүүстэй. Тэгээд ер нь ихэнх нь олдлоорэ өөрсдийнх нь нэг дайлын өөрсдийнх нь брендийн моциклыг арталтаа ингээд нэг ажлын зорилттой болгоод ингээд янзалцсан. Тэрэн дээр ингээд тээш мэш ачаа бараа ингээд зөөдөг. Тим агаар яц моциклууд л их зурж байгаа гэж бол яг ингээд байк унцсан ч юм уу, эсвэл одоо юу гэдэг нь те, кросс унцсан ч юм уу, эсвэл зүгээр энгийн моцикл унаад явж байгаа залуучуудад асар баг. Мэдхгүй гайхалтай. Яагаад гэдэг юм бөөм. Би байсан бол ийм гой замтай газар хэвээр нэрэ те. Тэгээд ерөнхийдөө бол жилийн 4 өдөр бол унж болохоор ийм нөхцөлд бол өдөр шөнөгөө моцикл унахгүй. Тэгэхээр бид нар бол мэдээж хэрэг амьдралын хэм маяг нь өөр бах. Тэгэд надад бол их таалагдлаа, их гоё байна, тэ. Яг одоо бидний байхын хугацаанд тэлэр маш тийм гоё. Цэлмэг. Тэгээ дээрэс нь хэм бол мэдхгүй тийм гоё, амар гоё тийм яг монгол шиг тийм гоё сэвэл зүр салхитай тийм өдрүүд болж байна, тэ. Найх гоё ингээд сэрүүхэн салхи салхилаа. Яг л монгол шиг, тэ. Тийм байна. Тэгээд солонгос ор бол гоё юм аа. Peace.